Болын түүхий түмөн алтан загас Твит твит түмөн байдас болон хувиш түүний дараа Ямар нэгэн хүшөө үүний хараад бүхэн үшөө Үшөө жохон хошоо зоогас үхшөөм Хүшөө болох чий арайл хүшүү байн Хүшүү бисний сүдөлгөөнгүй хүшөө Үүний хайжууд үнжих чийний хошөө Гошөө амар гошөө Бас эрин гошөөм Мин арца бидхий догшөө За тигээд болчан дүгүл хүмүсэн тусал хөгшөн Чамаас өндөр настай тэд удахгүй чад Ямар үнэн гэдэг билээ гашуун Гашуун гэснээс ямар амар хэцүү байна халуун Нар нэгэрэл доцгонон харагдах чиний сайхан үгзүг Жаргол өөрөө хаяа Сэтгэл түгшээж оюун бодол нэвтэрдэг юм Зовлон өөрөө хаяа Жаргол чимшиг санан түхүй бас байл юм Ингээд бодхол жаргол зовлон гэж илх нь хорвогийн жам юм Тимээс бодрох юу байна жаргол дахиад инэ Харин удаа инэ Тихэл хөлца, кухца, хайри ма Гэхтэр дэри ма, сэгс грүстэй байсы ма Ямар дэри ма, вэ ич юу, чи бидний багын нээд Тихэр үхшу, чи бол мини нээд, зи нээд Ягаад байж болох хуи, кичи өөрөө мини нээд Нээд мэн яда, чи мэн яда Ягаад заул эндр чамуд хату үүд үхан бэн бэ Гэж нээд нас ухгүй, а түүний орнд хүрэ Тэр хоюл хамта манаад бүү халы Йо цэлэн мэнлэн бүндүү бүч арагдул чамайг би өнөөдөр чин дэлэ Бидний хамгийн ихэр итгэх ёстой зүйл нь хүн чанар байхад болон бүтэн бүх юм Гүн ухаан шатан гэснээр зүгээр үгээ хэлээ ёо Тийм ээ би эсрэг хүн Хэн бүгдийн эсрэг хүн Тийм ээ би эсрэг хүн Хэн бүгдийн эсрэг хүн Оо тийм ээ би яг эсрэг хүн Хэн бүгдийн чин эсрэг хүн Тийм ээ эсрэг хүн Хэн бүгдийн чин эсрэг хүн